What's going on? За, энэ happy birthday гэдэг юуг бич гэж нэрээ бид хоёр бас л үгээ хэлж шүү дээ. Сута sweet. Yeah. Like it's Миний өчөө айгүй хөөрхөн бүжиглэсэн штэ. Тийм ээ. Эхсэлтэй гэж, нүүрний баясгалантай гэж. Блэкийг тийш үсрэхээр л буцаал очин тэр. Тэр. Сайхан байна уу? Сайхан байна. Амьдрал сайхан байна. Өнөөдөр сайхан өдөр байна. Олон юм ярьсан сайхан өдөр байна. Таны мэнд, шинэ хоногийн мэнд. За, би сая дасгалдаа явж орж ирчээд одоо манайд амралтын өдөр болж байна. Ээж хүү хоёр хашаагаа жоохон цэвэрлэнгүүтээ. Water some plants, huh? Хөөрхөн сарнаанууд маань дэлбэлж гарч ирсэн чи ягаан гарч ирсэн, цагаан биш. Би цагаан гэж бодоод байсан чи. Яасалж байгаа юм нэг. Tilt it, like that. Make it go down. Tilt it down like this. Like this. You're a big boy. You wanna do the next flower? Аа, яг. За, бас ш. Манай Ааширмаа заваараа тий заваартай тэт чи. Нуруу муруу заваарлаа ичлээ шүү дээ бацаана. Блэкт хоёр нөгөө гоё юуны газар очиод байсан шүү дээ. Ургамлын дэлгүүр ийм гоё мод авсан шүү дээ. Энэ мод маань шүү дээ. Бид хоёр энд бол нэг ийм мод тарьсан байгаа байхгүй. Энийг хаашаа хашаа руугаа гаргаад энэ маань болохоор хөөрхөн мөчөр зочир ийм гоё ургачихсан цэцэг мэцэг дэлбэл гээд нэг бэлэн болцсон. Тэгээ ийм болдог. Мод байхгүй юу? Энүүгээр солино. Өнгөн тэгээд жоохон ягаан болоод тэгээ гүзээлзгэний улаан өнгөтэй болоод тэгээд дуустын гинэ 9 сарын сүүлээр тэгээд навч мавчаа унагаад буцаагаад унтаа байдалдаа орно. I'm gonna go grab my bag. Come on. Oh, Blake! What are you doing? One, two, three, four, five. It's okay. Hey, Blake, what's your mommy's name? I don't know. What's your mommy's name? I gotta go. Say it. Tap, baby. Say it to the vlog. What's mommy's name? Сута sweet. Yeah. Like it's Hi, Blake. Are you having fun? I think I'm drowning, not swimming. Бид Брентингийн ажлын газрын хүний гэрт ирээд манай айз сэлж байна. Яа? Тэр нохой айгүй хөөрхөн хамт сэлэх гээд байгаа. Bloodlines. Trained by 5 years old, Bruh. and he just Stop wanted to get rid of it. So, they drove all the way to Oroville, California. Okay, we can do whatever we want to. Yesterday morning. She's okay, Rena. She's not drowning. Живжэн гэж одоо хоцоод байгаа шин. And he walked all the way around and he didn't say anything. And when we were all done, we were in the central part of the Rena. He goes, "I have one thing to tell you." My phone, that dog sees me the bike. Hey, doggy! Again. Is he okay? Are you going to bark? He's sad. I think she's learning you're okay. She's scared. Oh! I can't really. Hummingbirds are just so fast. So fast and so cute. She's eating every single one of them. За, бараг 3 цаг. Энэ хэд маань сэлсээр л байна. Сэлсээр л байна. Сэлээд л байна миний хүүхэд. Тэгээ ерөөсөө үйдсэн юм алга энэ уснаас. Би сая Клэрийг гэрт нь хүргэж өгөөд усанд оруулаад биед нь тосын түрхээд арьс нь эмзэглээд нэг удаан холормынтой усанд байсан чинь тэгээ манай хүн гэртээ дуртай лусын дагинтай олон ангит киногоо үзээд үлдсэн байдаг юм аа. Сайн уу, хайраа? Okay, it's time to go soon. It's time to go home soon. Okay. Yeah. This would be game. Soon. Soon. Yep. This would be game inside the Okay. Has it been so fun, Blakey? Fun all day. You had fun all day. So fun all day. Say hi, vlog. Hi, mom. Hi, my love. Hi, mom. Hi, mommy. My sweet baby. За одоо өсөрнө. Манай энэ Рейна эмэгтэй юм байна. Эм ганц эмэгтэй нохой нь хөөрхөн эмэгтэй амьтан гэж байгалиасаа хүүхдүүдийг хараад энэ эдийг шумбаал орохоор хоцох юм. Гараад ирээ чи хайжч бал гэдэг байгаа л та. Тэгээд сандарч тайрч гүйгээд л ингээд хөөрхөн хамгаалдаг. Манай энэ хоёр яах вэ? Хөөрхөн тэгэл юм чи. Тэр харалт Блэки араас дагаад. Тэгэл явдیں۔ Миний хөлний дараа ирээд айлчлаад халууцаад байгаа. Халууц. Одоо Блэкийг тийш үсрэхээр л буцаал очин тэр. Тэр. Үнсээд хөөрхөн шүү дээ. German Shepherd. Нэм овчарка чи хөөрхөн шүү дээ. Yeah. Oh. Is it really good? Хараа. Гүзээлзгэн ургуулж штэ. <gasps> I want to try this one. Sure. Am I taking it right? Oh yeah. What is that, Blake? Lacey? What's going on? Look. Oh yeah, there's a screen in there. Yeah. There's a screen in there. Watch their own movie back there. Yeah. Are you gonna make room for Grant? That's so nice. I see you guys. Yeah, you guys can sit there very cozy. You guys got шинжэнгөө шоудаа нөгөө ядарсан унтах гээд байж байдаг нэг нөхдүүд байдаг даа. Энэ хоёр шөнө гэртээ орж ирээгүй. Оруулах гээд бүр үзсэн. Ерөөс орж ирэхгүй тэгээ байл байл гадаа унтсан. Now, I'm gonna be on the other side there, okay? Oh, merpeople, get ready to wake up. Blake, go ahead and wake up, merman. Blicky, wake up. Blicky, wake up. 2, 3, 4, 5, 6, 7, after 2, 3, showtime! We did it. Миний очи айгүй хөөрхөн бүжиглэсэн штэ. Тийм ээ. Эхсэлтэй гэж нүүрний баясгалантай гэж гранд агаа нэм гинж авсан чинь дүүрээгээд авна гээд заяа. Зүүний бүр арилж чарлаад алаан болж ээж нь дахиж нэгийг авч өгсөн байд юм аа. Брэт бол ийм юм нэг нүдэрээ тоож харахгүй. Ийм хачин юмнаас болоо юундаа муудалцаад байдаг гэсэн шиг харж байгаа юм чи. No, get in the car, buckle. Let's have a race. Who's gonna win? Okay. To need Iceland or something. Трампын эсрэг протест хийж байна манай Yeah, there's way less. хүмүүс. За, бид штэ. Клэрийн төрсөн өдрийг тэмдэглэх гээд өнөөдөр маргааш төрсөн өдөр нь жинхнээсээ болно. Тэгээ Клэрийн найз, Claire's friend, Blakey, Grant бид сая юм цуглуулаад явж байгаад тэгээд одоо Бритийг бас юунаас нь Coding ангиасаа нь очиж аваад нартай миний энэ энгэр мэнгэр дээр юм алдсан. Тэгээ одоо штэ торт авах. Do you want me? What happened? Nothing. Nothing happened here. She almost bought the tree. Don't though. He's not gonna be happy about that. I know, I'm just having like five sips. Тэгээд Isn't it so good? That's good. Тэгэнгүүтээ штэ. Одоо бид Клэрийн чимэглэлүүдийг бэлдээд. За манай тортыг аваад тэгээд цаашаа төрс өдрийнхэн газар руу явнаа. Ooh, look at your birthday girl. And boy, and girl, and girl, and boy, and boy. Are you guys gonna jump? Yeah. Because your jumping is only until 3:30 and then. За энэ happy birthday гэдэг юуг бичих гэж нэрээ бид хоёр бас үгээ хэлж шүү дээ. Анан тэнд найзуудтайгаа үсрээ тоглоод бомб баяр болж гин. Одоо билет маань явж үсэрч тоглоно. Тийм ээ миний хөө. За тэгээ яваад тоглоё, тийм ээ. Wow, did you do it? You're listening to your body. Аймар гоё байлаа. Oh my goodness, Candy! She's so happy. Don't say it. It's really cool. Smell it. It smells really good though. It's just candy. Ooh, it's candy. That's my sister. It smells really good. Smile. Ястаа төрсөн өдрийн ард гарлаа шүү. Одоо нэг иймэрхүү бүглэрсэн явж юм сайхан шаар маран дундаар хэвтсэн хэдэн хүмүүс. Hi Claire, how was your birthday? Good. Did you have fun? Yeah. I definitely be able to do it unless it's the size of an minivan. За одоо ээж нь гоё амьсгал авах таа. Well, it can't be up here. Yeah. New target. Yeah. Why are you playing? I'm just Клэр хамт тоглохоор ирлээ гэж. New monster. That's a monster. So run for life. Oh, Dad, give me a second. Can you have pop stickers or So, like, pop. Pot stickers? That's been asking for food. Should we get DoorDash? For your birthday? Yeah. For her birthday. Can we get Indian food? Chinese food. From Гуйлгах чинь царайлаа гуйгаад байж байгааг нь хараад гараа гаръя гэд. They really want to come out. Maybe Харанхуй болчиход байх чинь. Guys, it's too dark outside, okay? Маргааш өглөө гарна заа юу? Маргааш өглөө гадаа тогло заа юу? За өнөөдөр аав нарын баяр. Аав нийшээ хараач. Бас Клэрийн төрсөн өдөр. Балжин нэм, даш нэм, давхцсан өдөр байна. Dad's gonna get his present tomorrow. Oh, yeah, that's my present. Present today? Secret. La boo boo. La boo boo. La ba la ba boo boo boo. Өчигдөр Клэрийн төрсөн өдрийг гоё тэмдэглээд. Өнөөдөр болохоор бид зүгээр сайхан тайван. Одоо очиж гоё хоол идээд тэгээ хөршүүдтэйгээ явж сэлээд тэгэж өнгөрүүлж байна. You gotta get up and dance. You know 아파트? Oh, no. No, I'm gonna do it. Watch this, watch this. <gasps> Like, watch this. Whoa! What was that? He was peeing. Oh my goodness. One, two, three, one, two, three. Yeah, open your mouth. Oh, where did it go? So how many eggs inside in the house? How many eggs? I got four. Whoa, the egg turned into chicken. That was very funny. All right, let's go to volcano time. Oh, volcano time! Blake, volcano! Yay! Oh my goodness! Look at that. Are you ready? Woo, choo, choo, choo. Ah, good try. Next one. Come on, got it. Ah, open your mouth. Okay, Daddy. Oh, that's a good one. Elizabeth. Oh, you got it. No? It bounced out. Oh, you got it. Woo. Blakey, you wanna try? Blakey, open your mouth. What's your name? Blake. Blake. Oh, so close. Ah. That's Mommy again, mommy again. okay. Oh, no, it's right outside. Let's go. Can have cake. Yeah, he can. За бид засалж дуусаад одоо бүгдээрэн харьцгаая даа. I guess that can't That's so nice of. Hey, Mom. Yeah? Oh, that's cute. Look at that. Oh, it's for the workout childcare, isn't it? Oh, that's very fun. Яа, манай хүүхдийг харчлаа. Дотор нь чихэр байгаа юм аа. Тэгээ өөрөө чирж явна ингээд бүр салгалаад явж байна. Бүр хоёулаа хоцроод үлдчихлээ нөгөө хэдээс. Let's put it in the back, Ben. Yeah. Help me. Okay, hop up there. Okay. Buckle yourself in. Yeah. All right. За манайх нар юу байна? Аймар. Манайх нар сонин сайхан юу байна? Би сая дасгалан хашраачaan гараад ирлээ. Миний наман дотор нэг юм гарчихсан чинь ярихаар ингээд жоохон өвдөд. Витамин мэт мэдэхгүй бол жоохон витамины дутагдалд орсон бололтой байдаг. Аа, өнөөдөр манай хүүхдүүдийн хичээлээс амраад гэртээ байж байгаа анхны өдөр нь байхгүй юу? Аа, юу өнөөдөр нэг дэх өдөр болж байна. Тэгээд хичээл амарсан байдгийн. Тэгээд ээж нь хүүхдүүдэд сайн ажилласанд нь баяр хүргээд нэг жилийг мундаг өнгөрүүлсэнд нь баяр хүргээд хүүхдүүдээ аваад гаръя гэж бодож байна өнөөдөр. Тэгээд өчигдөр болохоор аав нарын баяр, манай охины төрсөн өдөр хоёр давхцсан өдрүүд байсан. Ийм тэгээд Клэр маань ингээд 10 нас хүрсэн байх юм. Ямар хурдан юм бэ? Би бүр саяхан л охиноо тэврээл. Дэлхийдээ бол хөхүүлээл байж байсан чинь өнөөдөр ингээд айгүй том 10 настай том охин болчихсон. Ингээд нэг л мэдэхэд өсвөр насны охин болох гээд маш одоо айгүй хурдан хүүхэд том болдог юм байна. Ер нь. Тэгээд юу нөгөө манай гэлээр ер нь хүүхэд болохоор ч тэр юм уу, эсвэл ээжигээ дуурайсан юм уу, нэг юм аймар тийм юм гүнзгий ярианд айгүй дуртай за юу. Ингээл надад яг энэ зүрх сэтгэлийн холбооны нөгөө deep conversation гэж ярьдаг шүү дээ. Одоо ингээд жишээ нь би хүүхэд насныхаа түүхийг ч юм уу те. Миний дотоод сэтгэлд юу болж байна? Хүн ер нь ингэхээрээ ингэдэг юм, тэгэхээрээ тэгдэг юм ингээ нэг юм амьдралын ухааны тийм зүйлийг би өөрөө аймар ингэж сонирхож судалж өөрөө айгүй юу яадаг юм штэ. Манай охин намайг дуурайгаад яг тийм сэдвийн одоо ганцхан амьдралын ухаан гэхээсээ илүү зүгээр л юм харилцаа, хүний дотоод сэтгэлд юу болоод байгаа юм? Ээж яагаад ингэж юм байгаа? Аав яахаараа ингэж байдгийн? Тэ дүү маань яагаад ингэж байдгийн? Нэг юм юмыг аймар нарийн нандин гүнзгий ярьж тэгэж ойлгох айгүй сонирхолтой. Тэгээд өөрөө ингээд бас аймар хүмүүсийг чин сэтгэлээсээ хайрлаж, чин сэтгэлээсээ бүх юмд ингэж аймар чин сэтгэлээсээ ханддаг манай охин. Тэрнээсээ болоод дараа нь өөрөө бас айгүй зовдог, амархан гомддог ч юм уу те. Найзуудтай аймар их сэтгэл гаргачхаад буцаагаад нөгөө найзууд нь буцаагаад яг тэр хэмжээний сэтгэлийг гаргахгүй болонгуут гомдох ч юм уу, яг нэг юм хэрэгтэй ч юм шиг хэрэггүй ч юм шиг яг юм ээжээсээ авсан нэг тийм зантай за юу. Тэгээд би охиноосоо одоо сүүлийн үед өөрийгөө айгүй их хардаг болж байна. Тэгээд охиныхоо дотоод сэтгэлийг ойлгохын тулд өөрийнхөө дотоод сэтгэлийг ойлгох айгүй их ажил гардаг юм байна. Дотоод өөрийнхөө тэр нэг шархалчихсан хүүхэд ч юм уу те, эсвэл миний тархи яагаад ингэж ажиллаад идэм бол гэсэн юм а айгүй сайн ойлгож тэрэндээ зориулаад айгүй сайн нөгөө дадал зуршил ч юм уу те, эсвэл зүгээр юу гэдгийг янз бүрийн одоо аргаар бас өөрөө өөртөө ажиллаж ээд энэ хөөрхөн хүүхдүүдэд бас би өөрөө айгүй тийм хэрэгтэй зөвлөгөөг нь өгч хэрэгтэй зөвлөгч нь байж үлгэр чинь байх гэдэг байгаа байхгүй юу. Тэгээд маань том болоод сайхан байна уу? Сайхан байна. Амьдрал сайхан байна. Өнөөдөр сайхан өдөр байна. Олон юм ярьсан сайхан өдөр байна. Одоо гэртээ очиод усанд ороод газ хүүхдүүдээ аваад гараад нэг инээдтэй хөөрхөн өглөөний цай авч өгөөд өдрийн цай юм даа. Тэгээд энэ эд маань нөгөө хураасан мөнгнүүдээрээ Target орж бяцхан шопинг хиймээр байна гэсэн. Тэгээ энэ эдийг аваад явна. Тэгээд надад тэгээ өнөөдөр орой нөгөө одоо ингээд 1 2 3 4 4 дахь гээд 4 өдрийн турш Клэрийн бүжиг нь тоглолтынхаа тайлан тоглолтынхаа бэлтгэл дэглэлүүдийг орой болгон тэгж хийж байгаа. Тэгээ заавал ээж аав нь нэг нь байж явах хэрэгтэй гэнэ. Тэгээд өнөөдөр оройс миний бүжиг нь би өөрөө бас нэг бүжиг бүжиглээд байгаа шүү дээ. Ээж аав нар нийлээд нэг анги авдаг байхгүй юу? Хип хоп бүжгийн анги. Бүжигчин хүүхдүүдийн ээж аав нас бүжигчин байхгүй бол болохгүй. Тэгээд манай Блэк маань бас бүжиглэж байгаа, Грант маань бас бүжиглэж байгаа. Би тэгээд юу андаа хэдэн өдөр тэгэж нэг бүжгийн бэлтгэл хийж завгүй. Тэгэл би ёстой айгүй хурдан энэ эдийнхаа юмыг бэлдэж хоол ундыг хийж хамыг менжентэн болохгүй бол аймар хурдан төгсөж байна.